За сайн байцгаана уу манайхаа шинэ бичлэгтэй тавтай морил. За өнөөдөр бол та нартайгаа миний 600 паунд жинтэй амьдрал гэх нэвтрүүлгээрээ уулзж байна. За өнөөдөр бол та нартаа бүхэл бүтэн 11 жилийн өмнө буюу 2015 онд энэ нэвтрүүлгийн 3 дугаар улиралд оролцсон эмэгтэйгийн талаар ярьж өгөхөөр бэлтгэсэн байна. За ингээд бүгдээрээ бичлэгтээ орцгоё. За энэ хүн нэвтрүүлэг маань эхлэхдээ Амбер гэх нэртэй 23 настай залуухан эмэгтэйгийн яриагаар бол эхэлдэг байгаа. Амберийн хувьд бол мэдээж энэ нэвтрүүлэгт орж байгаа шалтгаан нь тархалттай тодорхой хэмжээний илүүдэл жинтэй. Ер нь Амберийн яриагийн сонсоод нэг ярианы өнгө айсыг сонсоод ах юм бол нилээн гутранг, нилээн сэтгэлээр унсан хүний яриа гэдэг нь бол шууд ярианаас нь ажиглагдчихж байгаа. Юу гэж ярьж байна гэхлээр мэдээж тархалтаас нь болоод өөрийнх нь байгаа байдлаас болоод илүүдэл жингээс болоод маш их хэмжээгээр эрүүл мэнд нь бол муудаад байгаа. Сүүлийн жилүүдэд бол бүх биеэр нь өвддөггүй өвчин байдаггүй бараг өвчин гэж байхаа болсон. Ялангуяа Амберийн хөлн маш их хэмжээний бүр хавгантай. Ер нь та нар хөлийг нь харах юм бол Амберийн хөл нь ингээд тавханаас бусд нь бүх хэсэг нь хөөгөөд хавгансан байгааг бол харж болно. Энэ хавангаас болоод энэ хөл нь маш хэмжээгээр томорсноос болоод Амберийн хувьд бол ерөөсөө 30 минутаас илүү зогсож ерөөсөө чаддаггүй. Хэрвээ 30 минутаас илүү л алхаад 30 минутаас илүү зогсох юм бол ерөөсөө өөрийн ирэхгүй хөл нь өвдөд өөрийн ирэхгүй бүр ингээд ундах гад байдаг гэж аахгүй. За тэгээд ер нь эрүүл мэндийн байдал өөрийнх нь гадаад өнгө үзмжээс ахуулаад Амберийн хувьд бол ерөөсөө өөртөө итгэх итгэлээ тэр чигт нь алдчихсан. Өөрийгөө бүр ингээд харахаар л цаанаасаа мангас шиг үзэгдэж харагдаж боломгүй тийм хүн шиг өөрт нь мэдрэгддэг болсон. Ер нь бол сэтгэл готралтай хүний яриа гэдэг нь бол угаасаа ярианаас нь харагддаг. За мэдээж Амберийг өнөөдрийн энэ хэмжээнд нь хүргэсэн, өнөөдрийн ийм байдалтай байхад нь хамгийн их нөлөөлсөн зүйл бол Амберийн хоолны дуршил, Амберийн буруу хоолтой харьцах харилцаа гэж бол өөрөө тайлбарлаж ирсэн. За Амберийн хувьд бол өдөрт ер нь ямар хэмжээний хоол иддэг вэ? Яаж хоолодог вэ гэхлээр өдөрт 4-5 бүтэн порцийн хоолыг иддэг гэж аахгүй. Тэгээд 4-5 бүтэн порц идэхээс гадна мэдээж амттан өөрийнхөө дуртай зүйлсийг бол иддэг. Нүүр сус илчлэг юу байдгийг тэрийг нь ерөөсөө анзаардаггүй. Тэгэл өөрийнхөө хүссэн хэмжээгээр өөрийнхөө хүссэн юмыг бол иддэг. Гэтэ сүүлийн үед бол энэ идэх дуршил, энэ байгаа байдлаас бол маш их гутардаг болсон. Тэгээ хэдийгээр өөрийгөө өөрчилмөр байгаа ч гэсэн ерөөсөө өөрчилж чаддаггүй. Өмнө нь ингээд хоол байх юм бол идэхгүй байж чаддаггүй гэж аахгүй Амберийн хувьд бол. За тэгээд энэ хоолны дуршил нь, энэ хоол идэх хүсэл нь анханасаа яг яаж бий болсон бэ? Яагаад энэ хэмжээгээр иддэг болсон бэ гэхлээр за Амбер бол өөрийгөө тайлбарлахдаа би бол ийм түгших сандрах юм эмгэгтэй тэр түгшилтэй дарахын тулд тэр сандралаа дарахын тулд эхэндээ ингэж иддэг байсан. Хэрвээ Амбер ингээд идэх юм бол маш тайван, маш ийм тухтай ийм ингээд болоод хувирчдаг. Тийм болохоор хоолоор ингэж өөрийгөө саатуулдаг. Хоолоор өөрийнхөө сэтгэл хөдлөлийг ерөөсөө дарсаар хагаад өнөөдрийн хэмжээнд бол Амбер хүрсэн гэж тайлбарлаж исэн. За Амберийн гэр бүлийнхэн бол ер нь нилээн тийм тайван амгалан, нилээн ийм сайхан хүмүүс байгаа нь бол нэвтрүүлгээс харагдчихсэн. Тэгээд Амберт бол ээж нь өдөрт 4-5 удаа хоолыг нь бол бэлдэж өгдөг. За ээж нь Амберийн илүүдэл жиндэн санаа зовхоос илүүтэйгээр Амберийн нөгөө түгших, сандрах тэр эмгэгт нь бол илүү их санаа зовдөг байсан юм байна. Тэгээд Амбер чинь ингээд өөрөө яг түгшилтэй хоолоор ингэж нардаг байсан учраас ээж нь тэр хэмжээний хоолнуудыг ингээд өгөөд идэг байсан байхгүй. Гэтэл одоо эсэргээрээ ээж нь Амберийн идэх дуршил, их хэмжээний хоолны хүсэлд нь бол маш их санаа зовдөг болсон. Ерөөсөө яаж охиноо зогсоохоо мэдэхгүй байна. Хэдийгээр охиндоо тусалмаар байгаа ч гэсэн яаж охиноо болиулахаа мэдэхгүй байна. Яаж туслахаа мэдэхгүй байна гэж ээж нь хэлжсэн. За Амберийн хүүхэд насны талаар ярих юм бол ер нь Амбер хэлэхдээ багаасаа жоохон байхасаа ер нь бусдаас ингэж жингийн хувьд санаа зовдөг байснаас ханж байгаа гэж аахгүй юу. Ер нь хүүхэд байхасаа би чинь жоохон тарга юм биш би жоохон илүүдэл жинтэй юм биш гэдгийг бол мэддэг байсан. За 5 настай байхдаа Амберийн хувьд бол 160 паунд буюу 72.5 кг байсан. 5 настайдаа ер нь жоохон байхасаа өөрийнхөө төр сэтгэл хөдлөлийг бие ингэж яаж удирдахаа мэддэггүй. Тэгэл өөртөө ингэж гоё амттай юм өгөөл, өөртөө амттай шимттэй хоол өгөөл ах юм бол өөрийгөө гоё хайрлж гин, би өстэй өөрийгөө шагнаж гин гэж бодоод өөрийгөө саатуулдаг байсан байгаа. За ингээд энэний хэрээр Амберийн жин нь нэмэгцээрлээсэн. Ингээд 16 настайдаа Амбер бол өөрийнхөө жинд үнэхээр санаа зовоо. За ерөөсөө би ингээд болохоо болж байгаа юм байна. Эмчэд очиж үзүүлъя гэд бас адилхан нөгөө доктор наавтай адилхан илүүдэл жинтэй тархалттай хүмүүст тусалдаг ийм эмчтэр очсон байхгүй Амберийн хувьд. За гэтэл тэр эмч нь Амберийг тэр эмнэлэг дээр очих үед энгийн хүмүүсийн зогсоодог жин дээр зогсоохгүйгээр бүр ингэж арийнхаа өрөөлөө аваачж агаад том жин дээр Амберийг зогсоосон гэж аахгүй. За тэрнээс болоод Амбер бол өөрийгөө юу гэж бодсон бэ гэхлээр би бол ерөөсөө энгийн хэмжээтэй хүмүүсийн энгийн хүмүүсийн хэрэгэлдэг зүйлийг хэрэглэх боломжгүй болж байгаа юм байна. Би ер нь бол бас л болохоо болж байгаа юм байна шүү гэдгээ бол аль хизээний 16 наснда анзаарсан байгаа. За ингээд ахлах сургуулаа төгсөхдөө бол Амберийн хувьд 425 паунд буюу
193 кг-тайгаар ахлах сургуулаа төгссөн байна. За ахлах сургуулаа төгснөөс хойш бол коллежид ийсэн орсон, коллежид ороод, ажилд ороод ингээд амьдраад явж исэн. За гэтэл аав нь хэлэхдээ бол гів гинтэл те ерөөсөө би сургуулаа боллоо, би ерөөсөө сургууль сурмааргүй байна, би ерөөсөө ажилмааргүй байна, би ерөөсөө жолоо барьмааргүй байна гэх мэтчлээ. Гів гинэд бүх зүйлдээ буугаад өгсөн гэж аахгүй. Тэгээ миний бодлоор бол магадгүй амар хин нэгнээс муухай үг сонсон ч юм уу те, магадгүй муухай доромжлол амссан ч юм уу. Тэрнээс болоод бүх зүйлдээ нэг өдөр ингээд буугаад өгсөн байж магадгүй. Тэгээд коллеж орхисноос хойш, сургуулаа хайснаас хойш гэрээсээ ч гарахаа болсон. Гэртэл гэрийнхэнтэйгээ ингэж цагийг өнгөрүүлдэг, гэртэл байж идэг ийм болсон. Тэгээд Амбрийн хувьд бол ер нь энэ тал дээр маш их эмзэглэж явдаг хамгийн одоо эмзэг сэдвүүдийнх нь нэг юм байлээ. Сургуулаа орхисон, тэрнээсээ болоод эцэг эхийнхээ урмыг хугалсан, эцэг эхийнхээ сайн хүүхэд нь байж чадаагүй дээ. Амбрийн хувьд бол маш их сэтгэлээр гутардаг аа. Тэгээд энээсээ болоод баг өдрийн ихэнх цагийг стресстэйж өнгөрүүлдэг гэж байхгүй. Хэдийгээр те Амбрийн хувьд бол маш олон асуудлууд, эрүүл мэндийн, гэр бүлийн те нийгмийн гэх мэтчлэн асуудлууд байгаа ч гэсэн Амбрийг бол ганц сэтгэлээр нь дэмждэг, ганц одоо босгож ирдэг зүйл Амбрийн найз залуугийнх нь дэмжлэг гэж бол хэлжсэн. За Амбрийн хувьд бол найз залуутай, найз залуу нь бүр гэрийнхэнтэй хамт амьдардаг юм билээ. Тэгээд ингээд нэвтрүүлгийн үеэр гаргаж байхад бол найз залуу нь гэрийнхэнтэй хамт амьдардаг. Тэгээд гэрийнх нь том өрөөнд амьдардаг харагдсан заяа. Яг тэр нэвтрүүлгийн үеэрээ. Амбер яг найз залуугийнхаа талаар ярихдаа нэлээд хэдэн жилийн өмнө бол найз залуутайгаа уулзж исэн, учирч исэн. Тэрнээс хойш бол бараг 200 паунд буюу 90 кг-ыг нэмж таргалсан. Тэгээд ер нь найз залуу маань ийм том биетэй, жоохон ийм миралаг охтуудыг сонирхдаг тийм төрлийн залуу гэж бол Амбер өөрөө тайлбарлаж ирсэн. За найз залуу нь бол Амберийн талаар ярихдаа мэдээж Амберийн жинд нь бол маш их санаа зовж байгаа. Амбер бол маш хурдтайгаар жин нэмж байгаа. Тэгэл мэдээж нэг л өдөр те тархалтаас нь болоод магадгүй нэг өдөр ингээд янз бүрийн зүйл болчих үү гэдэгт бол санаа зовж байгаа мэдгээ бол Амберийн найз залуу хэлжсэн. Амбер бол найз залуутайгаа ингээд хүнсний дэлгүүр ороод хүнсээ цуглуулж байгаа хэсэг нь бол гардаг. Тэгээ энэ хоёр бол ингээд худалдаа авалт хийж байхдаа ерөөсөө дуртай зүйлүүдээ аваад авахгүй. Ерөөсөө эрүүл хүнс нэг ч харагдахгүйсэн тэр хоёрын худалдаж авч байгаа хүнснээс. Тэгээ найз залуу нь бол хэлэхдээ мэдээж тэ маш их хамттай шимттэй хоол хүнснүүдийг бол авч өгөхдөө дандаа найз охиныхоо өмнө гимшдэгэ. Гэхдээ мөн адилхан тэ гэрийнхэнтэй адилхан яаж зогсоохоо мэддэггүй, яаж ингэ болчихолдоо хоолоо идэхэ болилдоо гэдэг юм уу хийж чадхаа мэддэггүй гэж аахгүй. Тэгээ тэрнээс болоод ингээл авч өгөөлэдэг. За тэгээ хэдийгээр Амбер чинь ингээл өөрийнхөө дуртай зүйлүүдийг өөрөө сонгож аваал тэ бас энийг авъя, энийг идье гээл зөндөө зүйл аваад зөндөө зүйл эзнийхээ дараа ахаал ингээл гэртээ ирээл гутардаг. Мэдээж энэ химнэлээрээ энэ байга байдалтай удаан хугацаанд амьдрмааргүй ямар нэгэн арга хэмжээ авмаар байгаа учраас энэ нэвтрүүлэгт бол хандсан. За тэгээд мэдээж энэ нэвтрүүлэгт орсон зорилго нь бол хамгийн эхлээд доктор Наав гэдэг тийм мундаг эмчтэй бол уулзах штэ. За доктор Наав эмч бол Амберийн амьдардаг газраас нэлээд хол Хьюстон гэдэг нэртэй хотод бол амьдардаг. За тэгээд удахгүй Амбер болоод Амберийн гэр бүлийнхэн бол доктор Наавтай уулзахаар Хьюстон хот руу явах гэж байгаа. Гэхдээ явахдаа энэ удаа онгоцоор явах гэж байгаа. За өмнө нь бол өмнөх дугаарууд нь дандаа л ер нь машинаар ингээл яваад очдог штэ тийм. Энэ удаа бол Амбер болоод Амберийн гэр бүлийнхэн аав ээж нь Амбертэй цуг онгоцоор явах гэж байгаа. Тэгээд нэлээд хэдэн жил Амбер бол онгоцонд суугаагүй. Онгоцонд суух нь битгий хэл олон нийтийн тэр маш олон хүн байдаг тэр газраар хүртэл Амберийн хувьд бол олон жил яваагүй учраас нэлээд санаа зовж исэн. Одоо хүмүүстэй намайг айгуу хараад ах болов уу, намайг одоо шоолох болов уу гэх мэтчлээ санаа зовж байгаа хгүй. Амберийн гэр бүлийнхэн бол Амберийг аваад онгоцны буудлын дээр ирж байгаа. За онгоцны буудлаар ирснийхаа дараа Амбер чинь ингээд өөрөө 30 минутаас илүү хэмжээгээр алхаж чадахгүй учраас Амберийг тэрэгэнцрээр ингээд аваад онгоцны бууд руу орох гэсэн чинь яг онгоцны буудлын гадаанад нэрээд Амберийн тэрэгэнцэр нь эвдэрчдэг заяа. Тэгээд бүр ингээд яахаа мэдгүй яах вэ хүү гэж байгаа л тэгэл угаасаа нэгэнд ирсэн юм чинь алхаад орё гэд. Тэгээд Амбер бол онгоцны буудлын руу өөрөө ингэж алхаж орсон. Гэхдээ орсныхоо дараа бүр ингээд байж сууж чадахгүй те бүр ингээд зогсож чадахгүй яаж чадахгүй унах гэсэн учраас аав нь нэг арга бодож олдог. Ямар арга бодож олсон бэ гэхлээр онгоцны им тээшний тэрэг байдаг шүү дээ онгоцны буудлын. Тэр онгоцны буудлын тэрэгэн дээр Амберийг суулгаад ингээд цаашаага онгоц руугаа явж байгаа. Онгоцны буудлаар ингээд аав нь тэрэгэн дээр түрсэн явж байгаа үед нь хүмүүс бүр амар хараал Амберийн зураг хөргийг нь дараад тэгсэн чинь аав нь бүр уурлаад те өө хаста та нар наад зургаа өөртөө хадгалаарай заа юу маа юу гээл аав нөгөө охиноо өмөрөд уурлаад байгаа хгүй хөрх юм та. Олон түмний дундуур одоо Амберийг түрж явсаар онгоцондоо нэг юм суудаг байгаа. Бас адилхан онгоцондоо орсон чинь Амбер нөгөө суудлынхын завсраар багтдаггүй. Бас ингээд онгоцны үйлчлэгч мөрчлөгтээр дуудаад бөө юм болоод ингэж яагаад ашгүй нэг юм хоёр суудал дээр ингээд багтаад Амберийн хувьд бол онгоцондоо явдаг байгаа. Тэгээд Амбер бол те ер нь нэг олон нийтийн газар байхаар олон нийтийн дунд байхаар хүмүүс ингээд маш их зургийн дараал те бүр ингээд эвэртэй туулаа үзэж байгаа юм шиг амьд шоу үзэж байгаа юм шиг бүр ингээд айгуу хараад байдаг те тэр битгий хэл зураг хөргийг нь дараад байдаг учраас үнэхээр дургүй гэж бол тайлбарлаж ирсэн. За ингээд бөө юм болоод аав ээж нэстэй охиноо бөөцөлсөөр хагаад эмчтэй авчирч уулзуудаг заяа. За эмчтэй уулзахын өмнө хийдэг нэг зүйл бол мэдээж жингээ үзэх. За Амберийн хувьд бол сүүлийн хэдэн жил бол
жингээ үзээгүй байсан. За энэ үед доктор Навтай уулзахын тулд жингээ үзсэн байгаа. За Амбрийн жим бол 657 паунд буюу 298 кг байсан. Ахлах сургуулаа төгснөөс хойш бараг 100 кг бол нэмсэн байсан. За тэгээд мэдээж эмчийн өрөөнд ингээд ороо сууж ахт нь доктор Нав бол орж ирээд тэгээ хоолныхын дуршлын талаа ер нь юу өдөрт идээд байна, хин чамд хоол өгөөд байна гэх мэтчлэн асуултуудыг бол асууж байсан. За тэр Амбрийн маш томорсон, маш ингэж хавгансан гуйг болохоор доктор Нав бол юу гэж дүгнсэн бэ, юу гэж оншилсан бэ гэхлээр шууд хараад дүгнсэн заяа. Энэ бол липолипедема гэдэг нэртэй зүйлээ. Энийг бол эмчлэх ямар ч тийм мис заслын ч юм уу, тэгээ эмчилгээний арга ерөөсөө байхгүй. Жингээ хасгаас өөр энийг бол жижигрүүлэх, багасгах ямар ч арга байхгүй гэж бол эмч хэлжсэн. За тэгээ доктор Навыг ингэж хэлсний дараа бол тэгээ ямар төрлийн өвчин юм болоо, яадаг өвчин юм болоо гэж бодоод судлаад үзсэн чинь липолипедема гэдэг зүйлийг ер нь энгийн үгээр тайлбарлах юм бол хүний биед ийм тунгалгийн шингэн гэдэг зүйл байдаг шүү дээ. Гэтэл өөхний хэмжээ нь маш их ихэцснээс болоод өөхний хэмжээ нь хуримтлагдсанаас болоод тэр тунгалгийн шингэнүүд нь ерөөсөө гадагшилж чадахгүй, тунгалгийн шингэнүүд нь урсаж чадахгүй нэг газараа ингээд бөөгнөрөөд ингээд маш том хэмжээний хавныг бол үүсгэж юм байна. За энийг липолипедема гэж бол нэрлэдэг юм байна заяа. Энэ өвчнөд энэ зүйлд бол ерөөсөө мис заслын аргаар ч юм уу, эмчилгээний аргаар эмчлэх ямар ч арга байдаггүй. Тэгээд жингээ хасгаас өөр өөхний хэмжээгээ багасгахаас өөр ямар ч арга байхгүй гэж бол доктор Нав тайлбарлаж ирсэн. Амбрийн аав нь эмчээс асууж байгаа байхгүй юу? Та одоо яавал манай охинд хагалгаа хийх вэ? Яавал одоо хагалгаа хийх боломжтой вэ гэж асуусан чинь эмч бол хэлэхдээ би бол тодорхой хэмжээнд те өөрийгөө дайчилж чаддаг, дэглэмийг маш сайн мөрдөж чаддаг тийм л хүмүүст юу н хагалгаа хийх зорилготой, тийм л хүмүүст юу н туслахыг хүсдэг юм аа. За тийм учраас доктор Навын хувьд бол Амбрийг сарын дотор 20 паунд хасаад хүрээд ирээ. За 20 паунд ч ойролцоогоор 9 кг. 9 кг-ыг юу н хасаад хүрээд ирэх юм бол би чамд хагалгаа хийх боломжтой гэсэн хариуг бол хэлдэг заяа. Тэгээд тэрийг сонсоод Амбер ч те нэлийн баярлаад ер нь нэг жоохон л хичээчих юм бол би ингээд хагалгаа хийх боломжтой байна. Энэ бол миний сүүлийн боломж учраас маш сайн хичээнэ гэд эмчид одоо амлалт өгөөд ингээд явдаг. За энэ ч бол яг Амбрийн талаар хэлэхдээ ер нь тэг Амбрийн гэр бүлийнхэн эргэн тойрных нь бүх хүмүүс нь Амбрийг одоо хооллдог те хооллогч, тижээгч ийм хүмүүс байна. Ийм хүмүүсээр хүрээлэгдсэн байгаа учраас Амбер бол одоо ийм хэмжээнд таргалсан байгаамаа гэж бол доктор Нав хэлжсэн. За ингээд доктор Навтай уулзснаас бүхэл бүтэн 1 сарын дараа Амбрийн гэр бүлийнхэнд бол ямар өөрчлөлт гарсан бэ гэхлээр Амбрийн гэр бүлийнхэн тэр чигтээ Амбрийн дүү нь, аав нь, ээж нь, тэгээ найз залуу нь бүгдээрээ эмчтэй ойр байхын тулд одоо Амбрийг эмчтэй нь ойрхон байлгахын тулд Хьюстон хот руу нүүж байгаа. Ер нь доктор Нав бол нэлээд олон гэр бүлийг Хьюстон хот руу ингэж нүүлгэж ирүүлсэн ийм хүн байгаа. Тэгээд Амбрийг ч гэсэн мөн адилхан эмчтэйгээ эмчийн хяналтанд ойрхон байлгахын тулд бол Хьюстон руу энэ гэр бүлийнхэн маань бол нүүсэн байгаа. Амбер бол хэлэхдээ ганцхан надаас болоод те ганцхан миний асуудлаас болоод манай гэр бүлийнхэн ингэж нүүж байгаа, бүх зүйлээ орхиж байгаа, бүх зүйлээ өөрчилж байгаад нь бол жоохон санаа зовж байна. Гэхдээ нөгөө талаараа манай гэр бүлийнх надад ингэж санаа зовоод надад анхаарал хандуулаад миний төлөө зогсож байгаад нь бол маш их баяртай байгаа. Тэгээ надад бол энэ боломж нэх их олдохгүй ганцхан боломж учраас өөрийнхөө хэмжээнд маш их хичээнэ гэд. За тэгээд энэ хэд маань бол те өөрийнхөө амьдардаг мужаас доктор Навын муж руу бол нүүдэг байгаа. Тэгээ нүүж явах замдаа Амбрийн биеийн муудаад бөөлжөө бас л нилээн болж иж одоо Хьюстон хотод бол очдог байгаа. Амбрийн хувьд бол амьдрах газраа өөрчлөлтийн хажуугаар амьдралын хаан хэв маягийг ч гэсэн тэр чигт нь юу н өөрчлөөд байгаа. Мэдээж доктор Навын хийсэн дэглэмийн хоолыг идэж байгаа. За мөн өөрийнхөө чадах хэмжээгээр 30 минутаар ч хамаагүй ингээд алхаад тойроод ингээд яваад байгаа. За ингээд дахин 1 сар өнгөрөөд 3 дахь сар болоход Амбрийн гэр бүлийнхэн одоо доктор Нав эмчтэр бол ирдэг. За энэ үед бол Амбрийн жин нь 640 паунд буюу 290 кг болсон байсан. Амберт бол эмч 9 кг хасаад ирсэн шүү дээ. Амбрийн хувьд бол 8 кг хасаж ирсэн байсан. За ингээд гэрийнхэнтэйгаа эмчийн өрөөнд ингээд ороод сууж итэл эмч орж ирээд 8 кг ингээд хассан байгаа нь маш сайн байна. Чи бол өөрийнхөө дэглэмийг барьсан байна, дасгал хөдөлгөөн хийсэн байна, хичээсэн байна. Тийм учраас би чамд хагалгаач нь хийж өгье, хагалгаач нь төвлөлдөж өгье гэд маш хурдан ер нь Амбрийн хагалгааг бол хийхээр болчдөг. Өмнөх дугаар дээр яригдсан оролцогчид бол ер нь дандаа нэг 7, 8 сар, 6 сарыг бол одоо хагалгаа хийхдээ зориулж байсан бол Амбрийн хувьд 9 кг хасаал хагалгаа хийх юм боломжтой болчдөг. Тэгээд доктор Нав бол мэдээж Амберт бол хагалгааг нь хийж өгсөн байгаа. За хагалгаагаа хийж явах үеэрээ доктор Нав яг хагалгааныхаа тэгээ ер нь ямар хэмжээтэй зүйлийг ямар хэмжээтэй болгодог вэ? Ер нь хагалгааныхаа талаар бол тайлбарлаж ирсэн. Тэгээ юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхлээр ер нь тэ хүний ингэж ходоод маш их хэмжээний ачаалал аваад маш их хэмжээгээр сунаад бүр юм хөл бөмбөгийн хэмжээний тийм бөмбөг шиг ингэж болдог гэж байгаа байхгүй. Жишээлх юм бол одоо Амбрийн ходоод нь хөл бөмбөгийн хэмжээний бөмбөг шиг ингэж томорч сунсан байгаа. Тэр том одоо хөл бөмбөг шиг бөмбөгийг
бейсболын бөмбөг шиг жижигрүүлж хагалгааг нь хийж байгаа. Ер нь бол ходоодыг нь бейсболын хэмжээтэй болгож тайрж байгаа гэсэн үг. Ингэж бол доктор Нав өөрийнхөө хагалгааг тайлбарлаж байсан. Мэдээж маш амжилттай амбрын хагалгаа нь болоод 3 хоногийн дараа эмнэлгээс бол гарсан. За ингээд энэ явдлаас хойш бол ингээд дахин 2 сар өнгөрөөд 5 сар болоход амбрын идэх хэмжээ нь бол багассан. Мэдээж нөгөө хагалгаа хийлгсэн учраас хоолных нь дуршил нь хоолных нь хэмжээ нь бол маш хэмжээгээр багассан гэж байгаа. Гэхдээ хоолных нь нөгөө хэмжээ нь багасаад идэх хоол нь багасаад ирсэн чинь нөгөө нэг түгшилтэй нөгөө нэг сандардаг тэр эмгэгээ яаж дарахаа мэдхээ байсан гэж аахгүй юу. Тэгээд тэрнээс болоод 5 дугаар сар дээрээ бол амбрын хувьд сэтгэл зүйчтэй уулзж байгаа нь бол харагдсан. За сэтгэл зүйчтэй бол уулзахдаа ямар зүйлийг ярьжсэн бэ гэхээр мэдээж нөгөө өөрийнхөө онтор түгших эмгэгтэй сандарлын талаар ярьжсэн. Тэгээд мөн адилхан нөгөө эцэг эхийнхээ би урмыг ингээ хугалсан амжилтгүй ингээл тэ гэртээ байж идэг ийм таргалалттай ийм хүн болоод хувирсан. Тэрнээс болоод баг ингээ түгших эмгэг нь ингэж байн сэдэрдэгэ гэж бол амбрын хувьд сэтгэл зүйчэд тайлбарлаж байсан. Сэтгэл зүйч нь зөрүүлээд амберт бол юу гэж хэлсэн бэ гэхлээр одоо бол тэр үе чинь өнгөрсөн. Чиний бие чинь сайжирж байгаа. Саяхан чи ингээд хагалгаанд орсон те. Цаашдаа чиний амьдрал чинь сайжирнаа. Өнгөрсөндөө ингэж анхаарал хандуулах биш ирээдүйдээ анхаарал хандуулаарай гэж амберт хэлжсэн. За тэгээд амбер бол тэр үгийг сонсоод нэлээд их урам зориг авсан, нэлээд их ухаарсан байгаа нь бол харагдсан. За ингээд дахин 2 сар өнгөрөөд 7 сар өнгөрөхөд амбрын биеийн жин бол 256 кг болж өөрчлөгдсөн. Ойролцоогоор 42 кг-ыг бол 7 сарын дотор амбрын хувьд хассан байна. За тэгээд 42 кг хасаад ирсэн чинь ер нь амбрын амьдралд нь амбрын одоо байгаа байдалд нь ямар өөрчлөлтүүд гарсан бэ гэхлээр хөл нь маш их хэмжээгээр одоо багасж эхэлсэн. Мөн адилхан машин барих боломжтой болсон, машиндаа багтдаг болсон. Амбрын хувьд бол тийм маш олон зүйл боломжтой болоод ирж байгаа байхгүй. За ингээд дахин 2 сар өнгөрөөд 9 дугаар сар дээр амбрын биеийн жин бол 232 кг болж өөрчлөгдсөн байна. Нийт 9 сарын хугацаанд 66 кг-ыг өөрийнхөө биеэс авч хайсан байна. За ингээд 9 дугаар сар дээр бол амбрын хувьд ямар зүйлийг ярьжсэн бэ гэхлээр би ингээд ерөөсөө 9 сарын өмнөх хүн шигэ өөрийгөө мэдрэхгүй байна. 9 сарын өмнө бол би ингээд нэлээд сэтгэлээр унтсан, гэрээсээ гардаггүй ийм хүн байсан бол одоо бол миний амьдрал маш их өөрчлөгдсөн. Өмнөхөөсөө илүү өөрийгөө авч явах ёстой гэсэн хариуцлага бол мэдэрдэг болсон. Тэгээ энэ нэвтрүүлгийн бас нэг уламжлал болсон зүйл нь өөртөө ингэж худалдаж авдаг хувцсны дэлгүүр ордог шүү дээ, тийм. За өмнө нь бол Amber 6X гэдэг сайзтай байсан бол одоо 2X хүртэл ингэж арьсмаар нь жижигэрсэн, нэлээд их өөрчлөгдсөн. Тэгээд энэ өөрчлөлтөө цаашдаа үргэлжлүүлнэ, илүү л ирүүл болно, илүү туранхай болно гэж бол хэлжсэн. За ингээд 10 дахь сар болоход Amber-ийн хувьд өөрийнхөө дүүтэйгээ цагийг өнгөрүүлээд явж байгаа нь бол харагдсан. Амберийн дүү нь бол ер нь ихчтэй маш их санаа зовдөг. Гэрээсээ ерөөсөө нүүдэггүй те. Ихчигээ ингэж асраад гэртээ байдаг байсан. За гэтэл 10 дугаар сараасаа хойш Амберийн хувьд бол найз залуутаагаа гэрийнхнээсээ тусдаа гаргаж байгаа юм байна. Миний бие даах цаг нь болсон. Одоо ингэж дүүгээ өөрийнх нь амьдралаар нь амьдруулах цаг нь болсон гэж бол хэлжсэн. За Амберийн дүү нь бол те өмнө нь дандаа ингэж ихчигээ асардаг. Гэрээсээ нүүдэггүй хичтэл санаа зовдөг юм байсан бол одоо би бол ихчигээ асрах ямар шаардлагагүй, ихч маань ч гэсэн одоо надаар асруулдахдаа гимших ямар шаардлагагүй болсон. Ихчийнхээ төлөө маш их баяртай байна гэж бол дүүн хэлжсэн. Энэ хоёр бас нэлийн хөөрхөн харилцаатай, дотн харилцаатай ихчтэй хоёр байсан. За ингээд 12 дахь сар дээрээ дахин доктор Нав эмчдэр ирээд жингээ бол үзүүлж байгаа. За энэ удаад бол Амберийн биенжин 177 кг болж өөрчлөгдсөн байна. Нийт бол 121 кг-ыг 1 жилийн дотор өөрийнхөө биенээс ингэж авч хайсан байна. За энэ ч бол нэлээд магтажсэн те. Мэдээж хоолны дэглэмээ маш сайн барьж гин, өөрчлөгдөхийн тулд хичээж гин, Амберийг одоо энэ хэмжээнд өөрчлөгдсөнийг нь хараад маш их баяртай байна. Ялангуяа өмнө нь бол те бие даагаагүй ийм байсан бол одоо бол бүр өөрөө бие дагаа, тусдаа гараад ингэж амьдарч байгаа нь бол эмч бол Амберийг бол нэлээд цаашааж магтсан байгаа. Амберийн хувьд хамгийн их өөрчилсөн зүйл нь юу байсан бэ гэхлээр түгшилтэй хоолоороо дарахаа болсон. Сэтгэл хөдлөлөө хоолоороо дарахаа болсон. Энэ бол миний хувьд хамгийн одоо номер 1-т өөрчилсөн зүйл нь байсан. Энэ зүйлийг өөрчилсөн учраас өнөөдрийн хэмжээнд өөрчлөлт гарсан гэж бол хэлжсэн. За тэгээд эмчтэй уулзсныхаа дараа бол найз залуутаагаа энэ хоёр бараг анх удаа болцоонд явж байгаа гинэ. Өмнө нь ерөөсөө найз залуутаагаа уулзснаас хойш, учирснаас хойш бараг л болцоонд явж үзэж байгаагүй. Тэгээд анх удаа найз залуутаагаа болцоонд явж байна. За ингээд нэвтрүүлгийн төгсгөлд нь ямар зүйлийг хэлжсэн бэ гэхлээр өмнө нь те одоо жилийн өмнө ганцхан жилийн өмнө би ерөөсөө өөрийгөө өөрчлөгдөнө гэж боддоггүй, сайжирна гэж итгэдэггүй ийм байсан. За тэгээд ерөөсөө нэг байшингийн, нэг давхрын, нэг өрөөнөөс ингэж гарч чаддаггүй ийм байсан бол өнөөдөр би өөрийгөө хүссэн газар аваачаад, хүссэн газараа ингэ явж
хүрэх боломжтой болсон. Энэ бол миний хувьд бол маш том өөрчлөлт. Хэдийгээр надад цаашдаа ингээд маш их хэмжээний хасах юм байгаа ч гэсэн одоо бол би байгаадаа маш их сэтгэл хангалуун байна. Маш их жаргалтай байна гэд ингэж хэлээд энэхүү нэвтрүүлэг маань дуустдаг байгаа. За мэдээж энэ нэвтрүүлгийн дахин нэг season байдаг шүү дээ. Where are they now буюу тэд нар одоо хаана байгаа вэ гэсэн нэртэй яг энэ миний 600 паундын амьдралд гэсэн энэ нэвтрүүлэгт оролцсон хүмүүсийг дахин одоо тэр 2 дугаар season-д оролцуулаад тэд нар одоо хаана байгаа вэ? Хэдэн килограмм хассан бэ гэдэг ийм нэг дахин өөр анги хийдэг штэ тий. За тэр season-д нь бол ерөөсөө Амбрийн хувьд бол оролцоогүй, оролцохоос татгалсан юм байлаа. Яагаад гэвэл чи одоо хэдэн килограмм хассан бэ? Чи одоо хэдэн килограммтай вэ гэх мэтчлэн хүмүүсээр тэ ингэж жингийн хувьд харьцуулагдаж тэмжигдэж амьдрахыг хүсэхгүй байна. Тийм учраас би ерөөсөө Where are they now гэдэг тэр season-д нь оролцмааргүй байна гэсэн шийдвэрийг гаргаад тэгээд Амбрийн хувьд бол ерөөсөө season-д нь оролцоогүй юм байлээ. За одоо бол та нарт Амбер ямар хэмжээгээр өөрчлөгдсөн бэ? Яг одоо 2026 онд Амбер яаж харагдаж байгаа вэ? Яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг харуулах гэж байна. Та-да! За Амбер маань бол ингэж гоё өөрчлөгдсөн байна. За энэ зураг бол хамгийн сүүлийн зураг буюу саяхан 7 сарын 26-ны одоо Instagram дээр постлсон зураг нь байгаа. Ямар их хэмжээгээр өөрчлөгдөж ямар гоё эмэгтэй болсныг бол та нар харж байгаа хаа. Амбер ч өөрөө угаасаа гоё царайлаг эмэгтэй учраас биеийн жингээ хасаад эрүүл амьдралын хэм маягаар амьдраад бол одоогоор бол бүр маш сайхан эрүүл саруул амьдарч байгаа. Та нар бол энэ зурагнаас харж байгаа. За тэгээд Амбрийн хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдээс гэх юм бол саяхан 2 сард 2026 оны 2 сард гарынхаа одоо буглагын унжсан арсыг ахуулах тийм мэс асалд бол орсон юм байлээ. Гэхдээ доктор наав эмчтэр ороогүй дахин нэг өөр ийм алдартай эмчтэр орсон гэж бол хэлжсэн. Гэхдээ би тэр эмчийг нь бол танихгүй юм лээ. За тэгээд 2 сард бол хангалгаанд ороод 3 сарын ихээр ингээд хангалгаанд орлоо. Арьсаа ингээд ахууллаа гэд Instagram дээрээ бол пост хийжсэн. За тэрнийхэн дараах нь яг бас нэг постыг бол Instagram дээрээ оруулсан байсан. За энэ нь бол юу гэсэн байсан бэ гэхлээр саяхан бол мэдээж буглагынхаа арсыг ахуулсан. Гэхдээ өөрийнх нь нөгөө хавангаас болоод те нэг хавангийн өвчлөлтөй липолимпедема гэдэг нэг юм өвчлөлтөй байсан штэ. Тэр өвчнөөс нь болоод яг өөрийнх нь арсных нь эдгэрэл нь айгу удаашраад байгаа гинэ. Энгийн шархнуудыг бодвол яг өөрийнх нь тэр хавантай арс нь нэлээд удаан эдгэрдэг учраас өндөр даралтад хүчил төрөгчийн эмчилгээ гэдэг нэг ийм эмчилгээ байд юм байна. Тусгай ингэж камерт оруулж агаад өндөр даралттай цэвэр хүчил төрөгчөөр ингэж тэр шархыг нь эмчилдэг ийм эмчилгээ байдаг гинэ. Тэгээд тийм эмчилгээ хийлэгжиж одоо шарх маань цаашдаа илүү сайн эдгэрэх болсон. Тэгээд тийм эмчилгээ хийлгмээр байгаа учраас бас ийм тодорхой хэмжээний тусламж хэрэгтэй байна гэд. Тэгээд Амбрийн хувьд бол GoFundMe гэдэг нэг ийм хандивын платформ байдаг шнэ. Ямар нэгэн эмчилгээний зардал освол амьдралын ийм хүнд нөхцөл байдалд тулгарх юм бол онлайнаар хандив цуглуулдаг нэг ийм платформ байдаг шнэ. GoFundMe гэдэг. Тэгээд тэр платформ дээр бол яг өөрийнхөө эмчилгээнд зориулсан тийм хандивын аяныг бол өрнүүлсэн юм байлээ. Саяхан хэдхэн сарын өмнө. Тэгээ одоогоор бол арьс нь бол нэлээд эмчлэгдээд маш гоё болоод ийм хэмжээнд бол харагдаж байна. Тэгээ Instagram-ын profile руу ингээд оронгууд хамгийн ихэнд нэг ийм тайлбар хэсэг байдаг шүү дээ. Тэр хэсэг дээрээ Амбрийн хувьд бол 10 жилийн хугацаанд 470 паундыг хассан гэж бичсэн байсан. Энэ бол ойролцоогоор 213 кг. Тэгээ энийг ингээд тооцоолоод үзэх юм бол одоогоор бол Амбрийн хувьд 298 кг-аас 85 кг болтлоо өөрчлөгдөж чадсан байна. Нийт 10 жилийн хугацаанд бол 213 кг-ыг биенээсээ авч хайсан байна. За тэгээд ийм гоё урам зориг өгсөн, ийм гоё өөрчлөгдсөн эмэгтэйгийн түүхийг өнөөдөр та нартайгаа хуваалцлаа. Мэдээж та нарт маань таалагдсан бол лайка дараарай, subscribe дараад дараагийн маань бичлэгүүдийг хүлээж аваарай. За ингээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.